Орим төрх эмцэгчтэй ам нээвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид улс их хурлын гишүүн асан Лусан Нямын ган төмрийг урьж оролцуулж байна. Студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Орим минь төргийа. За. Тэгэхээр сүүлийн үед одоо эдийн засгийн нөхцөл байдал хүндрээд инфляц нэлээд өндөр болчлоо. Үн хөдлөлийн өнөсөд ер нь ард иргэдийн амьдрал нэлээд хүндээр тусчих шиг байна. Тийм үү? Тэгэхээр энэ дээр бас улс их хурлын сонгогч исэн гишүүний хувьд ер нь эдийн засгийн бодлого өнөөдөр яг байгаа он чадж яах үгүй гэдэг дээр ер нь ямар дүнэлт өгч байна? Тэр нь ковидоос улбалаад эдийн засаг хүндэрч байгаа шүү дээ. А ийм хүндрэлээс гарахын тулд мөнгөний нийлүүлэлт хийсэн. А мөнгөний нийлүүлэлт бол яг тийм нүдэ олсон нийлүүлэлт байж чадсан хэсэгт бол нэгдүгээрт эргэлзэж байгаа. Хитрхи цөөхөн хүнийг тойроо явцсан байх магадлалтай. А нөгөө талдаа бол яг үйлдвэрлэл дотоодын эдийн засгийн яг бүтэн эргэлтэд харалгүйгээр нийтдээ хавтгаарулсан зөвхөн одоо худалдаа авах тал дээр нь одоо мөнгө нийлүүлсэн. Одоо 10 20 их найд төгрөг нийлүүллээ. Тийм ээ. Цар тахлын улмаас одоо 10 их найдын хөтөлбөр хэрэгжүүлсэн гэж тайлбарлаад байгаа. Тэгээд энэ нийлүүлэлтэнээр бид нар нэг жоохон алдаа гаргасан байж магадгүй. Тэгээд нэг. За хоёрдугаарт эдийн засаг өөрөө ингээд хөлдчлөө. Тэгэхээр хөлдөө байдлыг арилгах арга бол яг л одоо бизнесийн орчингоо зөөлөх, суллах, тэр хэрэгслүүдэд ашиглах учиртай шүү дээ. Тэгээд энэ хэрэгслийг огт ашигласангүй. Жишээлбэл одоо эдийн засаг суларсан үед дагаад татврын бодлогоо суллах хэрэгтэй байхгүй юу? Харамсалтай нь бол татвар нь хэвээрээ зарим юмн дээрээ татвар нь нэмэгддэг ийм юм руу орчлоо шүү дээ. Жишээлбэл одоо тодорхой цалингийн төвшөнд тавьж байгаа тэрнээс дээш нь татвар авна энэ төр гэдэг бол үнэхээр бүтлгүй оролдлого үл бүтэх одоо бодлого байхгүй юу? Ягаад гэвэл гайгүй цалин авна гэдэг бол тэр хүний хөдөлмөрийг үнэлж байна гэсэн үг. Ер нь бол аль ч улс орон эдийн засгийн хямралд орох, эдийн засгийн үнэлтэнд орох үедээ бол дундаж давхаргаа яаж хамгаалж гарах вэ гэдэг бодлого нь аягүй чухал байхгүй. Тэгжээж одоо тэр хүний бүтээмж хөдөлмөрийн одоо чадвар нь нэмэгдэх учиртай. Гэтэл тэр улсуудын орлого нэмэгчих хэрэгтэй. Ялангуяа цалин бол нэмэгчих хэвээр шүү дээ. Гэтэл энэ дээр нь ингээд хаана гэдэг бол цаашдаа өндөр бүтээмжтэй, ур чадвартай хүмүүсийн дутагдлалд Монгол улсыг оруулах юм аюултай. Жишээлбэл Монголд одоо 2000 долларын цалин авч чадахгүй бол гараал явчих нь шүү дээ. Хятад очивол тэр хүн хөдөлмөрөө үнэлүүл чинь, Японд очивол үнэлүүл чинь. Тэгэхээр бол бид нар энэ хөдөлмөрөө үнэлүүлж чадхууц, баялаг бүтээж чадхууц хүмүүсээ Монголын энэ Монголын орчингоос шахах ийм аюул байна гэдгийг олж харахгүй байгаа нь бол ерөнхийдөө энэ эдийн засаг гэж юу вэ гэдгээ нэг л тийм бүтнээр нь харж чадахгүй байгаа юм шиг надад санагдчихна. Нэг хэсэг мөнгөний бодлого жоохон хатууруулж үзлээ. Тэгээ буцаагаад мөнгөний бодлогоос суллаад бодлогын хүүгээ нэм явчлаа шүү дээ. Тэгэхээр зах дээр мөнгө байхгүй. Нөгөө талдаа бол эдийн засгийн эргэлт үндсэндээ зогссон. Тэгээ энэс улбалаад хүмүүсийн бэлэн мөнгөний одоо худалдаа авах чадварын ойлголт бол их өмж шүү дээ. Ядуурлын төвчөнд 50% төрлөө, 70% төглөө гэд. Өнөөдөр одоо хүүхдийн мөнгийг гайгүй орлоготой айлуудыг хасаад өгөө гэсэн ийм шийдвэр гарахад жишээлбэл одоо өрх толгойсон эмэгтэйчүүд фэйсбүүкийн постыг хоёлаа харж байгаа тийм ээ. Твиттер дээр жиргээ харж байгаа тийм ээ. Тэн дээр юу хэлж ийнө гэхээр өрх толгойсон эмэгтэйчүүд хасагдсан. Төрийн албан хаагч одоо өнөөдөр 6-700 сая төгрөгийн цалин авдаг хүмүүс хасагдсан. Нэгээр хэлбэл бодлогууд нь ингээд яг байгаа болохгүй байна гэдэг ийм зүйл. 3.5 сая төгрөгөөс одоо доош орлоготой бол хүүхдийн мөнгө авна. Тэрнээс дээшгээ бол шууд хасагдана гэдэг ийм босго тавьсан бас хэтэрхий өрөөсгөл юм уу гэж хараад байна. Тэгэхээр энэ босгыг өшөө дээшээ болохгүй бол таны төрөө элдгэр одоо өрх толгойлсон ээжүүч гэдэг юм уу тийм үү? Одоо бага цалинтай төрийн албан хаагчид эсвэл одоо бага цалинтай хувийн эмчлэгийн ч гэсэн энд одоо хамрагдаад ингээд хохирох гээд байгаа юм асуудал байна тийм үү? Тий. Тэгэхээр одоо би төрөө ярьж ясна үргэлжлүүлэхэд бол эдийн засгийн одоо зөөлөн бодлого явах ёстой шүү дээ. Татвар буурах хэрэгтэй. Татврыг бид нар ингээд 5% ч юм уу 8% гээд онлоо доош буулгах хэрэгтэй байхгүй юу? Энэ бол ядаж ил нөөтийн татвараа. Тийм нөөтө буулгах хэрэгтэй. 5% болгоч төр зур хугацаанд ч юм уу. Нөөтө буулгах хэрэг. Ингээд эргэлтээ хийжээж тэр 3.5 саяас дээш орлоготой хүний тоо нэмэгдэх ёстой байхгүй юу? Гэтэл одоо 3.5 саяын орлого олохгүй айлын хэмжээ 70% очиж байна гэдэг бол үндсэндээ манай эдийн засаг бол ингээд үнэлтийн одоо чиглэлээ бол ерөөс алдахгүй байна гэсэн үг. Нэгээр хэлбэл бид уул уурхаагаас олж байгаа мөнгө нь эдийн засгийн зөв эргэлтэнд орж ирэхгүй байна. Бусад бизнес одоо цэцэглэх
тэр суурийг хийхгүй байна гэсэн үг байхгүй. Жишээ нь нийгмийн даатгалынхаа шимтгэлийг бид нар нэмэгдүүлж байгаа нь буруу байхгүй. Яг эдийн засаг энэ хүнд үед бол багсгаал явах хэрэгтэй. Бид нийгмийн даатгалын санд төр засаг өртөөн үнэн. Гэхдээ энэ үрийг яаж дарах вэ гэдэг өөр бодлого явах хэрэгтэй байхгүй. Тэггээр өнөөдөр чи бидтэрийн ажил хийж байгаа төлж байгаа нийгмийн даатгалыг нэмж аваад тэгээд тэтгэврийнхаа хүмүүсийн тэтгэвэр тавьж байгаа энэ бодлогоо ингээд цаашаага дахиад он удаан жилээр барьна гэх юм бол засгийн газрын нийгмийн даатгалын санд төлөх өрийн хэмжээ бол улам нэмэгдэл явна. Тийм учраас бол ер нь ерөнхийн энэ эдийн засгийн өсөлтөд бид яах юм? Эдийн засгийн эргэлтээ бас яах вэ? Өсөлт эргэлт хоёр нь хоорондоо холбогддог. Унхаараа эргэлт нь улам жижигчдэг. Жишээлбэл одоо бодлогын хөв 13% гаргаж байгаа нь бол асар буруу байхгүй юу? 13% гэдэг чинь асар их мөнгийг зах зээл рүү хөвлж нийлүүлнэ гэсэн үг. Нэгмөр хэлбэл банкуд зээл гаргахгүй. Банк 12% зээл өгөх өрөнд 13% усад мөнгө хадгалуулчихж байгаа байхгүй юу? Монгол банкнд хадгалуулчихжээ шүү. Төв банк одоо ингээд бодлогын хөвгөө нэмээд байгаа шалтгаанаа бол одоо энэ инфляцийг барихын тулд бид нэр бодлогын хөвгөө өсгөж ийна гэдэг ийм тайлбар хэлээд байгаа юм. Тэгэхээр инфляцийнхаа учир шалтгааныг бид нар харах хэрэгтэй. Сая одоо тэр төмөр зам дээр 7-10 тэрбумтай хүн баригдчихжээ шүү дээ. Юу хэлж яаж вэ гэхээр бид нар бол энэ логистикийн эдийн засаг байхгүй юу? Монголын эдийн засаг. Логистикоо бид нар алдцсан. Тэрийг цөөхөн одоо авилгачдын гарт алдцсан. Ачааг яаж богино авчрах вэ гэхээс илүү хэний ачаа ирэх вэ гэдэг дээр тэр авилгачд ажиллаа хийцэн байхгүй юу? Тэгэхээр бараа ачааны эргэлт байхгүй болохоор үн хөөрөгдөд байгаа байхгүй юу? Жишээлбэл барилгын материал орж ирэхгүй байна. Тийм учраас барилгын материалынхаа үнийг нэмье. Мөн үү? Жишээ нь цементийг татвараас чөлөөлөхөд цемент нь орж ирч чадахгүй. Зөвхөн тэр авилгачтад авилга өгсөн үнийн цемент л ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр эндээ үнэ өсөгчдөг. Тэгэхээр энэ инфляцийн үнийн өсөлтийн учир шалтгааныг гаргаагүй. Үнийн өсөлт бол ер нь бараг 70% нь авилгаас хамаатай. Жишээлбэл одоо урагш байгаа тэр нүүрсний хулгай гэдэг их том хэрэг гарлаа шүү дээ. Тэр юу хэлж ийнө вэ гэхээр 5-6 сая тонн нүүрсийг ингээ хулгайгаар гаргацсан. Тэр мөнгө Монголд орж ирээгүй байх жишээтэй. Дээр нь одоо тийм тээвэрт явж байгаа тээвэрчдээс авилга авдаг. Тэр нь Монголын нүүрсийн өрсөлдөх чадварыг унагцсан. Ер нь бол аль ч улс орон өөрийнхөө бараа бүтээгдэхүүнийг зарыг гэж амиа тавих хэвээр тийм ээ. А гэтэл Монголын байдал юу байна вэ гэхээр өөрийнхөө өмийг зарахтаа авилга авдаг ийм асуудал руу орчиход байгаа байхгүй. Жишээлбэл Toyota компани Монгол Toyota машины зархахын тулд реклам цацж байна. Дээр нь одоо төрөө бүхтэн Toyota машина бэлгэлж байна. Юу гэсэн үг вэ гэхээр манай имийг аваад өгөөч гэж байгаа байхгүй. А гэтэл бид нүүрсийн минь аваад өгөөч гэхийн оронд манай нүүрсийг авбал тооноос төдөн доллар авилга авнаа. Мөн үү? Бүгд өсөлтөрчд бол одоо нэг тооноос нь дор хаяч нэг 3-5 доллар бол ингээд цаг тутам даваа суучдаг гэж би сонсч ирсэн юм байна. Үгүй харин тэгэхээр хандлага нь тийм. А тийм ба штэ. Тийм бэ. Нотлогдохгүй байх л та. Зарим нь нотлогдоо шүүх цагдаагаар явж байгаа тийм ээ. А зарим нь нотлогдохгүй. Тэгэхээр зүгээр дүр зураг нь юу вэ гэхэлэр бид экспортоо нэмэгдүүлъя. Та нар аваад өгөөч гэдэг ерөнхийлөгч нь очиж гуйдаг. Тийм. Ерөнхий сайд нь гуйдаг. Мөн үү. За тгий авъя гэдэг ирэхээр авахын тулд надад авилга өгөө. За тэгээд явъя гэхэлэр тэхийн тулд тусгай зөвшөөрөл аваа. Тусгай зөвшөөрөл нь дахиад мөнгөтэй. За окей төлөё гэхэлэр бөмбөлөг үүсэх нэ. Тэгээ яах вэ гэхэлэр шинжилгээ авнаа. Шинжилгээний төлбөртөө. Шинжилгээндээ авилгал өгөхгүй бол та нарыг ковидтой гэж зарлана гэд. Ингээд нэг бүр хэлбэл бид экспортн дээрээч битүү авилгал хийсэн байна. Импортн дээрээч битүү авилгал хийсэн. Энэ авилгаас чинь болоод 1 км одоо замыг л одоо нэг 500 доллараар одоо тэх ийм асуудал үүссэн биш нэг чи бараг машинаар зөөж байгаа нүүрс яхаараа онгоцор вип ангиллаар зөөж байгаа юм шиг тийм үнтер өндөр үнтэй байна гэж гайхаад байгаа. Оо тэгээ авилгал байгаа. Хараа хяналт байхгүй. Одоо би жишээлбэл гэрте нэг ор авсан. За. Одоо тэрийг ачууллаа. Тэ? 6 сар ирэхгүй. Хаа насуу? Юу хятаас авж штэ. Ирэхгүй. За би хятаас нэг цайны машин авсан. За. Одоо хунчраараа цай хийя гээд. За. 9 сар өнгөрсөн оны шүү дээ. За. 9 сар захиалсан машин одоо ирэхгүй. Өө за. Ирдэггүй. Таны бараа ирэхгүй бол бус нь ойлгомжтой юм шүү. Оо би бол авчирыг гэж гүөхгүй байхгүй. Зүгээр хэлвэл арийн хаалгаар гуйсан хүмүүсийнх нь ирээд идэг. Аха. Чимээгүй ингээд
захиалга өгчөө хүлээж байгаа хүмүүс нь ирдэггүй. Тэгэхээр эдийн засгийн энэ инфляц гэд энэ хүмүүс дээр очиод байгаа ачааллыг авилгачд бүтээчихжээ. А тэр тэгвэл тэр авилгачд хаанаас гараад ирвэ гэхэлэр хаалттай дэглэмээс гараад ирлээ. Бүх юмыг хаачлаа. Хил хөл хорой тогтоочлоо. Харж үзэх аргагүй болглоо. Нэг нам хоёр удаа дараалан парламентыг бүрэн эзэллээ. Сөрөг хүчин алгууллоо. Нэгээр хэлбэл Монгол улсад хаалттай. Гарангуйлийн шинжтэй ийм нийгэм болоод засаглалын хэлбэр тогтоод одоо энэ чинь нэг бараг 4 жил болох гэж байна шүү дээ. Тийм ээ. А энэ 4 жилийн хугацааны төлбөр төлөөс нь юу байх вэ гэхээр үнийн өсөлт хүмүүсийн ядуурл болчиход байгаа юм. Би бол эдийн засаг ярил ийм л дүнэлт өн. Тэгэхээр одоо тэр мөнгөний бодлогоч гэдэг юм уу? Тэ? Эсвэл бол одоо энэ татварын бодлого гэдэг энэ зөөлөн бодлогоор буцаагаад зах зээлээ эвлэж тордож авахгүй бол шал өөр шалтгаанаас муудцсан зах зээлийг одоо татварын дарамт дээр нь мөнгөний бодлогын дарамт хоёроор дахиад чангалаад авах юм бол ер нь тасраад унахад бэлэн байна. Засгийн газар бол ингэж тайлбарлаад байгаа шүү дээ. Юмний үн өсөд байгаа шалтгаан нь бол за тэг эрчим хүчний юм тодорхой хэмжээгээр нэмэгдсэнтэй холбоотой. За нөгөө талаас бол манайх одоо хэрэглэгч улс учраас гаднаас одоо авчирч байгаа тэр бараа бүтээгдэхүүн дэлхийн зах зээл дээр угаасаа өсөд байгаа. Тийм учраас одоо Монголд одоо үнэтэй тусч орж ирж байгаа гэсэн ийм тайлбарыг өгөөд байгаа. Тэгэхээр та бол түрүүн бол татварын бодлогоор авилгалын одоо асуудлаас болоод үнэс чинь гэж тайлбарлаад байгаа тийм. Харин тэг аль нь хэдэн хувь эзэлж байгааг бид нэр хармаар байгаа байхгүй. Аль нь хэдэн хувь эзэлж байна бэ? Зүгээр дэлхий дээр явж байгаа хандлага ягд юм өсчвөө дэлхий өөрөө. Дэлхий өөрөө инфляц нэрвэгдлээ. Шалтгаан гэд харахаар шалтгаан нь ялгаагүй тээврийн л асуудал байхгүй. Тээвэр гатсан, бараа захиалсан газраасаа авсан газартаа очиж амжихгүй хил дээр бөөгнсөн, далаа дээр бөөгнсөн ийм байдалтай байна. А манайх бол урд хөрш дээрээс урд хөршийн хил гайлаар орж ирж байгаа урсгалаа бид нар яаж зохицуулах вэ гэж гүүгээгүүд л шалтгаан байгаа байхгүй. Тий. Тэрийг бид нар Шанхай бомб, Тэнжиний бомбтай харьцуулж хараад авах юм бол болохгүй. Бидэнд бол урдаас орж ирж байгаа төмөр замын гарцаал онгорхоо нээлттэй байлах тухайд хятадтай хилцэр хийх учиртай байтал орж ирж байгаа баран дээр квот өгөөд өөрснийхөө богоныг явуулдаг болгоод өөрснийхөө тээвэрлэлтийн арга хэрэгэлц хэрэгсрүү шилжээ. Тэрэн дээр нь сайд дарга нарын хяналтаа тавихаар нэг зүгээр нэг урган даргын гэрийг ухахад 10 тэрбум гарч ирж байна гэдэг бол зүгээр гадна тал руу бид нар бүх буруу чигэхэд бол бэрх байгаа юм. Ер нь хаалттай нийгмийн сөрөг дав сөрөг зүйлсийг бид нар олж харсан гэж миний дүгнэлт ч юм. Тэгэхээр энэ нүүрсний хулгай чинь бас ингээд зөвхөн тэр гайлын байцаагч мэрэгжлийн хяналттай биш. Юу нэг зүгээр төрийн ордноос одоо захиалжиж нууц байдалд нэг хэмжээний ашиг олж ингээд л тийм хардлага гараад байна л да. Тийм бид нар ингээд юмаа нуугаад байдаг л аюул байхгүй юу? Нүүрсийн минь хэн авч байгааг бид нар мэддэг л байх хэрэгтэй. Хэдэн дөрвөр авч байгаа нь ч мэддэг байх хэрэгтэй. Тэр нь мэдхгүй. Монголын зэсийг хэн авч байгаа? Мэдхгүй. Хэдэр авч байгаа? Мэдхгүй. Бүх юм нь хаалттай. А дээр нь ковид гээд бүр хаасан. Дээр нь эрх баригчид парламентыг бүрэн эзэлж аваад бүх мэдээллийн сувгийг хаасан. Одоо бол зүгээр цуурхлаар амьдраад байна шүү дээ. Лайв хийдэг, фейсбукаар лайв хийдэг хүмүүс зүгээр цуурхал тараад. Тий. Баталгаад нотлохотой мэдээлэл сөрөг хүчин авч чаддггүй. Нөгөө нам нь ганхаад унтсан. Зохион байгуулалтаар мэдээлэл олж авахын тулд ажиллаж чаддггүй. А мэдээлэл баталгаажуулах үйл ажиллагаа явуулж чаддггүй. Одоо жишээ нь хөгжлийн банкны хилцүүлэг явахаар зүгээр улс төрийн хандлагаар арчилсан намын 2013 оны асуудлыг хөндчөөд яг өнөөдрийнхөө асуудлыг ерөөсөө хөндөхгүй байхгүй. Тэгэхээр хэрэвэл энэ одоо улс төржүүлээд намаар ялгуурсан байдлаар хандаад байна гэж хэлэх гээд байна. Бүх юмдаа тэгж хандаж байна шүү дээ. Асуудлыг хөндөж чадж जैन хөндөхдөө улс төрийн гаргалгаагаал гаргаад байна. Тэгээ химийн лаборатори ажилуулад байна шүү дээ. Өөрийнхийгөө болохоор зэрэг уусмалд оруулаад арчсан намын 1-2 хүнийг бол өнгө туусмалаар ингэж гаргаж ирч харуулад бодтойгоор асуудлынхаа мөн чанарыг олохыг харахгүй байна уу да? Тутгаад байна уу да? Хитрхи одоо юу гэдэг нь бид чадж जैन бид болж जैन гэдэг энэ нэг дарангуйлагч шин чанар нь илүү давмгаалаад байна уу да?
гэж ингэж л харагдаад байна. Тэгэхээр танаа нам чинь дотроо ингээд хөлөөж хилцээд юм нэгдлээ олж чадахгүй, нэг даргатай болж чадахгүй, нэг тамхтай болж чадахгүй ингээд шүүх цагдаа гэж явсаар байгаад л одоо хоёр парламентын нүур үзчихлээ. Тэгэд хизээ яг одоо энэ өчрө олох юм бэ? Ер нь бол бид нар үнэхээр арчилсан намын өнөөдрийн энэ хуваагдал, талцал, үл ойлголцол, дээч хүүхдэр намын дарахгүй байгаа байдалтай бол бидний буруу гэдэгтэр бол бид нар уучлалтгүйх учиртай. Тэр уучлалтгүйх хэрэгтэй. Нэгдүгээрт, хоёрдугаарт бид нар хариуцлагаа хүлээх хэрэгтэй. Тэ? Бидний алдаа, бидний дутагдал маш их байгаа. Гэхдээ алдаа дутагдал байна, уучлалтгүй жин гэд энэ намыг энэ чигт нь ингээд устгаад явах нь бол гадны нөлөөтэй бодлого. Дэлхий бол одоо хоёр туйл руу явж штэ мөхтүүлээ. Нэг нь бол эрхчлөөт улс орнууд. Тэ? Дээ нэгдэл. А нөгөөх нь бол дарангуулагч засаглалын нэгдэл. За. Нэг хүн шийддэг. Нэг хаан шийддэг. Эсвэл бол нэг нам шийддэг. Тэгэхээр аль хуваагдал нь олоолаа болох вэ гэдэг уралдаан бас яваад. Тэгтээ энэ том хоёр урсгал жижиг орныг бол залгиад яваад. Жижиг орныг. Жижиг орно гэдэг нь хоцрогдсон. Ядуурлд автсан, авилгалд идэгдсэн ийм орчинд байгаа сэтгэлгээний ядуурлалтаа, технологийн хоцрогдолтой ийм ард түмнийг бол ингээд зүгээр шуургандаа ингээд аваа яваад байгаа байхгүй. А тэрний нэг нь манай улс болчиход байгаа. Тэгэхээр одоо арчилсан нам одоо өнөөдөр ийм одоо сул дорой байгаагийн шалтгаан бол бүр одоо хэлийн чандаас нөлөөлж ингэж таарах гэдэг нь. Би бол одоо бас эрх баригч нам бас сөрөг хүчнээ жоохон ингэж дарж ер нь хооронд нь зодтолтуулж явах ийм одоо бодлогоор л хандаад байна гэж харсан чинь та болохоо бүр хэлийн чандаас гадаад улсуудаас гэж хэлэх гэдэг. Том нөлөө бол дарангуйлын засаглалаас шууд нөлөөлж байгаа. За. Том нөлөө. Тэр нөлөөнд автсан бид манай намын лидерүүд мудалцаад байна. Ойлгож байна. Нөлөөнд нь автаад шүү. Автахгүй байх боломж байгаа тийм үү? Уу яг хөө энэ яг автахгүйгээр урагшаа явах энэ сэтгэл зүг бүрдүүлэхийн тулд хуцаа хэрэгтэй юмаа л та. Аа. А түүнээс биш энэ автаж байгаа байдлыг бид нэр хараад байгаа үстэ. Тий. Тэг хараад нэг нэгэ үзээ ядаад байна. Аа. Гэтэл яг хувь хүмүүсийг нь ингээд нэгжээд харахаар тийм зөрчил байна уу гэж харахаар байхгүй. Тэг яг хувь хүмүүс. Хувийн хүс хонцон байхгүй гэж үү? Хувийн одоо яг хувийн шалтгаан болвол байхгүй. Аа. Тэ. Тэгээ улс төр шалтгаан. Үжил санааны бас нэг өөр юм бас байхгүй. За. Мөн үү. Тэр нэг одоо ингээд сэтгэл хөдлөлөөрөө юмд автаж дээр нь одоо ингээд хов живэнд автаж. Аа. Дээр нь одоо ямар нэгэн явуулганд өртөж гэдэг юм. Би зүгээр ингээд деталь нэг үрчлээ ярьж чадахгүй байна. Аа. Ярмааргүй байна. За. Тэ бас. За. Яг тэгвэл ингээд деталь яриад ах юм бол манай хэрүүл зогсохгүй мэл. Одоо бол бид нар нэг нэгээ уучлаж хойдхоо өнгөрснөөгөө мартаж маргаашийн Монголын төлөө Монгол эрхчлөөтэй орон байхын төлөө бид нар сэтгэл зүрхээ дахиад нэг чагнажгаа нийлэхгүй болохгүй мэлээ л. Тэгэхээр гадны нөлөө бол асар том шүү гэдгийг бүгдээрээ ойлгох хэрэгтэй. Тэг одоо яаж нөлөөлөх вэ? Жишээлбэл Женко Батулга Эрдэнэ гэсэн хоёр хүн л одоо тамга булаацалтаал одоо хоёла би дарга чи дарга гэж хэрэлцээр гал өнөөдөр ийм байдалд хүрсэн гэтэл яг хөө саяхнаас энэ хоёр хүн хоорондоо уулзраа болоод нэгдлээ гэж байгаа мөртлөө бас нөгөө талд нь бас үнийг эсэргүүцсэн хэсэг гараад ирч юм л да. Тэгэхээр санаа нам ер нь одоо эвлэрэх асуудал ч одоо үлгэр болох гэдэг нь үг гэсэн юм болгоомжтой байна. Аа үлгэр бол болж болохгүй. Үлгэр болохын төлөө бид нар зүтгэх ийм л хувь тавилантай. За. Ягдвал Монгол орон арчилсан орон байх хэрэгтэй. Арчилсан гэдэг нь бол ийм өнгөлн далдалсан. Сонгуул нь одоо бид нар хойд хөршөө мэдж байгаа шүү дээ. Сонгуул болж байгаа биш нь мэддэхгүй. Тэгтээ тэн нэг юм болдог, нэг хүн гардаг. Тэ. Дөрөв хэсэгсэн арчлал гэж юу? Тэр нь тийм юм руу бид нар одоо шилжих гээд байгаа байхгүй юу тоолаа. Ерөөсөө Монгол ардын нам гэдэг ганцхан намтай. Тэр нам нь ингээд нэг хоёр дарахтай. Ингээд бусд нь бол өрсөлдсөн нэртэй. Үжил санааны цуглуулт байхгүй. Ерөнхийн энэ би одоо ганц энэ чинь Монгол биш шүү дээ. Дэлхийн улс олон улс орн дээр арчлалын талын хүчийг нэг бол хүчээр дарж, нэг бол пропагандагаар устгах чинь. Одоо ингээд арчлалын хоёр лидер зүгээр маргаад гарахад энийг нь ингээд бүүн болгож тавьж штт. Одоо саяхан хоёр гишүүн золлоо гээл тээ. Тэг. Гэхдээ ирчүүд зодтолдох юм байна шүү дээ. Хаанч байна шүү дээ. Маргалдах юм хаанч байна шүү дээ.
Тэрийг ингээд Монголын сэдв болгоод яагаад тавиад байгаа юм бэ? Гэдгийг ингээд та нар бодож. Яагаад энэ ач холбогдолтой болчихвоо? Мөн үү? Манай намынх нь эвлэрий гэдэг яриаг ярьж байгаа зүйл нь 70% таа ярьж байгаа. Энэ хинч одоо сэдв болгож яагаад гаргаж ирэхгүй байна? Танаа намагч байсыг л эвлэрэл ярьдаг мөртлөө яг цаг дээр хутлаа л гэдэг байна. Мөнхтөл хэрүүлийг нь яагаад эвэргээд байгаа? Дэвэрхсэн байхгүй. Та нар ч одоо өөртөө. Оо, харин тэгэхээр энэ дэвэргээд байгаа нэг хүч байна уу? За, байж магадгүй. Байгаа шүү дээ. Байгаа шүү дээ. Он манай Facebook дотор 5-600 мянган тороол байгаа. Энэ тороолуудын хэдэн өвн хаанах их вэ? 5-600 мянга гэж үү? Тий, мянган тороол. Оо, за, за. Facebook хэрэглэгч байгаа тоог хараараа хүн амаасаа хэд дахин их байгаа. Тий. Нүгээр хэлвэл гадны агентуудын ухсарсан тороолуудын сэвэлт бодит хүмүүсийн үзэл бодлоо илэрхийлж байгаа илэрхийллээс хэд дахин том байгааг л бид нар ойлгох хэрэгтэй. За. Бодтоогоор ойлгох хэрэгтэй. Гадны байгууллагын юм байна. Манай улс ер нь ямар ядарсан байгааг чи мэдэж байна уу? Нэгдсэн үндэсний байгууллага дээр санал өгөхдөө дэлхийд инк тайм тогтоогоо ёо гэдэг санал хураалтанд бид нар түтгэлцэж оролцож байна шүү дээ. Украинд болж байгаа дайныг зогсооё гэдэг нүүбийн тогтоолд манай улс оролцох тийм чадваргүй болчиход байгааг мэдэж байна уу та нар? Байна л та. Одоо хоёр хөршид улс таалагдахгүй байх магадaltaй гэдэг ийм боломжтой байгаа шүү. Хоёр хөрш чинь хоёулаа дарга нарын нийгэм шүү дээ. Бид бол энийг шударгаар найз нөхөд хөрштэй хэлэх хэрэгтэй шүү дээ. Та нар бол дарангуйлын нийгэмтэй, бид бол эрхчлөөт нийгэмтэй ойлголцоод явъя. Нэгнийхээ дотоод хэрэгт оролцохгүй байя. Тэгтээ дэлхий дээр бид дайныг хүсэхгүй байна гэж дуурах чадвараа алдчихад байхад та нар арчилсан намыг Монгол дотор задлах бол зүгээр л юу жишээлэг байл л да. Гарын үзүүрийн ажил уу гэхгүй. Тийм учраас бид нар юунд өртчвэ гэдгээ ингээд ойлгочих юм бол за бидний өнөөдөр хүртлийн муудалцаад исэн зүйл бол яг биднээс хамаарсан юм хэдэн хувтай вэ? Хөв бол байгаа. 10 байна уу? 15 байна уу? 20 байна уу? Тэ. За, бидний үзэл бодлын зөрүү хаана байна вэ гэвэл бас нэг 10 хувтай байгаа. За, бидний үйл хэрэг дээр гаргасан алдаа гэд бас нэг 20-30% байгаа. За, Монгол ардын нам арчилсан намыг ялахын тулд хийж байгаа үйл явдал, үйлдэлүүд бас нэг 10. Гэтэ 30-40% нь бол цэвэр Монгол улсын арчлыг нухчин дарахад зориулагдсан пропагандад бид нар өртөж байгаа. Тэгээд танаа нам дарга одоо сонгох гээд ингээд овоо нэг эвлэрлийн хурал хийгээд эхэлсэн мөртлөө тэгэл ингээд нэр дэвшиж байгаа даргад өрсөлдөж байгаа хүмүүс бие бинийгээ ингээд одоо намнах ийм л ажилд ороод байгааг би бас ойлгохгүй л дээ. Цэвэр шударгаар өрсөлдөж яхаа болтгүй. Би бол нэр дэвшинэ. Ягаад гэвэл би Арслан намынхаа гишүүдэд сонголт өгж байгаа нэгдүгээрт. А хоёрдугаарт бол бид ард түмлэг орё гэж байгаа. За. Гуравдугаарт нээлттэй болё гэж байгаа. Дөрөвдүгээр шударга ёсыг нам дотроо тогтооё. Алийн болгон хитгэн цөөн тооны нөлөө бүхий хүний гарт арчсан нам байх юм бэ? Алийн болгон бүлэглэлүүдийн нөлөөнд байх юм бэ? Тэ? Нөлөө гэдэг нь бол манад ч юм нэг уламжлалт ийм хамтлагуд байгаад шүү дээ. Энэ хамтлагуудын нөлөөллөөс бид нар гарах хэрэгтэй гэдэг байдлаар би дэвшиж байгаа. Сонголт өгье гэж байна. Аа, сонголт өгөөд дэвшиж байгаагийн цааталт бол намаа нэгтгэхий гэж байна. Намаа нэгтгэхийн тулд ямар ч шүүмжлэлийг би хүлээж авахд бэлэн байна. Ямар ч доромжлолыг би хүлээж авахд бэлэн байна. Миний зорилго бол бидний зорилго бол энэ нам нэгдэж, нийлж Монгол оронд арчилсан энэ тогтолцоог хадгалж хамгаалж үлдэхийн төлөө бид нар үйл хэрэгээ хийя. Ард түмэндээ орё. Ярилцъя. Гэдэг ийм л байр сууринаас миний хувьд дэвшиж байгаа. Түүнээс би өрсөлдөгчөө харлуулах, хин нэгнийг ялах, эрх мэдэлд хүрэх гэдэг сонирхол бол миний өнгөрсөн 20 жилийн улс төр дотор бол энэ ингээд дууссан байхгүй. Залуу байхад амбиц байсан. Би нэг даргуулчмаар байна. Би нэг сайд болчмаар байна. Ажил хийж үзмээр байна. Монголыг өөрчлөе гэдэг амбиц бол байлаа. А одоо бол бидний эдэр насны хүмүүст бол ганцхан сонирхол байна. Монгол орны энэ нийгмийн харилцааг арчилсан тогтолцоог монголчуудын эрх чөлөөг
үр хөвгтэй үлдэмээр байна. Миний ганцхан зорилго тэр. Түүнээс одоо өөрийн чинь хэлж байгаагаар тэр одоо ингээл баяр цогтыг ч юм уу хин нэг нэг харлуулахаар ган төмөр хийж яах гэж хардаг нь л нөгөө л тэгж л хардаг гэдэг. Уу харин тэгэхээр энэ гадны нөлөө байхгүй. Ууц. Тий. Уу тэгж л харагдуулах нь л арчлалыг сулруулах байхгүй. Аха. Ер нь ийм юм давтаас сурцсан юм билээ. За за. Сурцсан юм бил. Тэгээд дээр нь тэр агентууд нь очиж хов зөөдөг. Аха. Надад ирж ховлдог. Чиний тухай ингэж ярьж байна. Усын хүн гээд доош өгөөд ээ гэж. Аха. Би тэгээд би өмнөгөө төрсэн миний аав өмнөгөө аймгийн хүн, миний ээж Усан аймгийн хүн. Аха. Би өвдө халах үгүй бол ойр дүгүй. Халах ойр дүгүй бол хамаг Монгол үгүй гэдэг ийм л үндсэн философи. Би нэгдсэн хүчрэх Монголын төлөө байдаг байсан, байж ирсэн ус төрч хүн байхгүй юу? Аа. Ирж байгаа хов нь бол яг л нөгөө манжи үед Монголыг хагалж батрахж исэн. Социализм үед аймагуудаар нь хувааж исэн. Монголыг хувааж захир гэдэг энэ аргыг зүгээр нам дотор нь хэрэглээл явж байгаа байхгүй юу? Аа. Тэгэхээр тэр санаа гаргаж ирж байгаа нь бол цэвэр агентуудын л хийдэг ажил. Тэгээд одоо жишээлбэл баяр цогтыг одоо ингээд намын даргад өрсөлдөх ирэхгүй гэдэг асуудлаар одоо Жэнг Батулга өнөөдөр ингээд дэч хүүхдээр ингээд заргалдаад эхэлж байгааг л би зүгээр стаар цаана нь бас нууцаар дотроо дэмжиж явах бийтэй гэж бодчих. Би дэмжихгүй шүү дээ. За. Дэмжихгүй. Өрсөлдөгч нь одоо нэг хүн оо сая үнцэн бол тандж байгаа нь бол эргэн баяр цогт ямар ч хамаагүй байхгүй. За. Монголын хуулийн байгууллагуудын тухайд тэр хүн ярьж байгаа. Аа. А бид бол энэ хийж байгаа юмнуудаа аль болохоор илашруулад явах л надад бол тийм сонирхол байна. Аа. Одоо хоорондоо уралцгаал болох хэрэгтэй. Аа. Тий, уралцгаа болох хэрэгтэй. Ярилцаж болно, хэрэлдэж болно. Тий, уралцгаа болох хэрэгтэй. Түүнээс одоо баяр цогтыг цэцэд өглөө гэдээ баяр цогтын өрсөлдөөнөөс гараа явчихна гэж би харахгүй байна. Аа. Тий. А баяр хувь хүнийг цэцэд өгнө гэдэг бол цэц гэдэг бол үндсэн хуулийн манаач болохоос биш. Хувь хүмүүсийг шүүх байгууллага бол биш шүү дээ. Аа. Тий. Тэр утгаараа бол яг тэр хүнийг онилсан гэх юм уу, тэр хүнийг энэ сунгаа гэх юм уу, нэр дэвшилтээс хасах үйл хэрэг бол болно гэдэгт би итгэхгүй байна. За. А би бол ганц юм хэлж байгаа шударгаар өрсөлтөнөө. Аа. Тий. Шударгаар өрсөлтөнө. Би бодлоо л хэлнэ. Аа. Бид яаж ард түмнтэйгээ хамт байх тухай л ярина. Аа. Сөрөг хүчний ажил яавал үнэн байх тухай ярина. Яаж одоо ирж байгаа сонгуул бэлтгэх тухай ярина. Яг ямар бодлого бид гаргах тухай л ярина. Яг ч танаа нам болвол одоо ингээд гадна талдаа нам дотроо ингээд одоо дараа сонгож чадахгүй алдсаад байдаг. Тэгээд тэр нь одоо шууд их хурлын бүлэг рүү халтаад халдварлаад тэгэл их хурлд ч гэсэн одоо хоёр бүлгийн даргатай юм шиг одоо ингээд нэг ийм ойлгомжгүй байдал болж хувраад байна л да. Тэр их хурлд сонгогдсон тэр 11 гишүүний ч гэсэн ер нэгдэлтэй байх талаас нь та нар ер нь одоо ятаж одоо хооронд нь зөксүүлж чадахгүй юу? Одоо мөнгөт бол одоо сүүлийн тэр нэг 10 гишүүн нийлээд энэ намын хурлаа хийя. Намын хурлаар нам арчсан нам дарахгүй байхаар ингээ эзэнгүүдэд байна. Арчсан намаа дарахтаа болгоё. Тэр хүнээ дээж өгөхөд бүртгүүлье. Ингээд арчсан намыг бол нэгдмэл байдал руу буцааж оруулъя гэдэг энэ 10 гишүүний нэгдсэн санаачлагыг бид нар харж байгаа үстэй. Чи харж байгаа үстэй. Харж байгаа. Хэвлийн хурал хүртэл хийж байгаа. Нөгөө талд байгаа даа. За Ганбат бол 90. За. Тэгээ энэ намын нэгдэл рүү орж ирнэ. Аа. Тэгээ Ганбатт бол тэр ухамсар бол байгаа. Цөөхөн хідэн хүн. Аа. Аль нэг нам дээр нь очоод ямар нэгэн албан тушаал авцсан учраас аа. Жижигхэн эсэргүүцэл бол байх штэ. За. А тэглээгээ тэр хүнийг бол бүр одоо хүчтэй буруутгал бол бие хувьдаа хийхгүй. Аа. Ер нь зүгээр яг хуу арц намын бүлгийн дарга одоо ган бутыг огцруулаад цогт хэрлийг одоо жинхэлэхэд бол улс их хурлын дарга дэмжсэн нь бол надад хардлага төрүүлсэн л те. Магадгүй одоо их хэрэгч нам тухайн үед одоо тэр давхар дээлний квотыг авч хайхын тулд бас арц намаас дэмжлэг авах шаардлага байсан. Тэр үеийн бүлгийнхэн зодооныг ашиглаад ингээд маневр хийчихвүү гэж сэтгүүлчэд хардаад байгаа л та. Тэгээд тгсэн шүү дээ. Өө та бүр хүлэн зөвшөөрхөө. Тий. За ер нь бол Ганбат дарга дээр бүлэг цуглах болцсон байхгүй. Яагадгүй Ганбат дарга Эрдэнэ дарга дээр очоод албан тушаал авчихгүй юу? Хоёр тусдаа байранд байж байгаа шүү дээ, тийм. Нэг нь цинкэр байшин, нөгөөх нь шонхор таавар, тийм. Тэгээд шонхор таавар дээр очоод дарга болчихор гişүүд нь за тэгвэл та бүлгийн дарга болчихоо гэж байгаа байхгүй. За. А мэдээж
Ардын нам энэ үйл явдлыг өөртөө ашиглаж гин үү? Ашиглаж гин. Тий. Цаашдаа ашиглах уу? Ашиглана. Аа. Ус төрийн ярэг хилцэлд орох уу? Орно. Бүр засгийн газарт 4 сайдын судал өгнө гэсэн яриач бүр нилээд идэвчээд танай бүлгийн зарим гишүүд бол өөрийгөө сайд болно гэсэн бодцсон явьчих шиг үсэн шүү дээ, тий. Гэхдээ ер нь хэцүү үед Санжийн Баяр урихад бид нэр орсон шүү дээ. Тэгсэ 2008 оны 7 сарын тий. Стандарт бус засгийн газар гэж. Гэхдээ Монголын төлөө бол арчилсан намын жишээнд дахин байгуулахын төлөө 4 сайд ажил хийгэлтэй жишээ. Болно шүү дээ. Утаа бүр засгийн газарт орохын дэмжиж байгаа юм уу? Гүү болно шүү дээ. За, гүү эрх баригч нам дангаараа ингэж хараад байхгүй. Засгийн газрын гишүүд хулгайд дээрэм хийгээд байгаа болохоор тэр сүүлийн нэг зураг байна шүү дээ. Хідэн сайд болонготой тэрвэрлдэл, үнсэлдэл нэг тийм ямб гэж бодоод байгаа байхгүй. Аа би бол ажил хийл гэж хэлнэ. Гадуур амьдрал ямар байна? Тэр чинь бялуу хуваагаад байгаа юм шүү. Гүү бялуундаа биш байхгүй. Очоод ажил хийж болно шүү дээ. Жишээ бомбын сайд очоод энэ бомбуудыг онгорхоо болголоо. Бомб төр байгаа авилах шүү дээ. Салгаад өгөлтөө. Гүү энэ чинь мэндийн сайд очоод энэ имийн энэ луур хулгайг зогсоогоод өгөлтөө. Болно шүү дээ. Яа болдгүй. Эрх баригч нам им олоолаа эрх барьж байгаа тохиолдолд арчсан нам руу дараа нэг хариуцлагаа ингээд нялцах ийм магадлал байгаа учраас одоо засгийн газраа дангаараа бүрдүүлээд явах ёстой гэж хараа. Гүү арчсан нам чинь байна уу? Гэхдээ байхад байна. Гэхдээ маш суудаг баг байхгүй байх. Гэхдээ дараггүй шүү дээ. Тий. Тий. Хуваагдсан байна. Тий. Энэ хуваагдлаас гарахын тулд бид нэр золиос гарах уу? Аа. Ямар нэгэн байдлаар гаргана шүү дээ. Тий. Тий. А тэр золиос нь Монголын төлөө байхад бол бид нэр явах хэрэгтэй шүү дээ. За. Мөнхтөл асуудал нь юм байхгүй. Арчилсан нам нэгдэж арчлалыг хамгаалах хүчийг үүсгэхгүй болвол одоо та нар нийгэмд итгэхгүй л байгаа юм. Яг энэ дэлхийн хуваагдал бол биднийг залгиж байна. А энэ залгиж байгаа процессыг та нар харахыг хүсэхгүй байна. Зүгээр л ордон доторх зөрчлийг хараа, вакуумдаад байна. Юмнаасаа жоохон гараад дээрэс нь хар. Тэгэхээр бид бол хангалттай золиос авцсан. Дахиад золиос гаргахад бэлэн. Үрдэн. Арчилсан нам бүтэн болох хэвээр. Бүтэн болоод ард түмнэрээ муулуулж исэн ч болно. Шүүмжлүүлж исэн ч болно. Одоо угаасаа 5-6% рейтингтэй. Ард түмлүүгөө орхоо болоод удажин. Хүмүүсийг хамгаалахаа болоод удажин. Сөрөг хүчний ажил хийгдэхгүй байна. Тийм үү? Зүгээр хэрүүл хийгээд байна. Төсөлтөө ч одоо юу ч дурхаа болсон шүү. Ядуурлыг зогсоохын төлөө явахгүй байна. Тийм. Ард түмний мөнгийг хэмнэх гэж алхахгүй байна. Татвараа бууруулъя гэдэг хүчтэй бодлого алга. Харин тийм. Бизнес эрхлэгчдийг хамгаалж чадахгүй байна. Тэгэхээр яаж иргэд дэмжих юм биднийг? Үнэн үү? Энийг хийхин тулд намчин даргатай болох хэрэгтэй байна. Тийм. Нэг даргатай. Тэр нь шүүхтэр очоод бүртгүүлэх хэрэгтэй. А энэний төлөө бид нэр эрх баригчтай ярилцах нь ёстой шүү дээ. Одоо бол яг ингээд хоёр даргатай юм шиг яваад ийн шүү дээ. Тэгээд тэр хоёр дарга нь ямар ч бодлого ярихгүй байна. Хоорондоо санц судлын хэрүүл хийгээд ийн. Яг сөрөг хүчний ажиллаа хийх гэж манлайлж явах лидер танаа нэг байхгүй шүү дээ. Дээд зүгтэр бүртгэлгүй учраас мөнгө тула дарга биш байгаад байгаа. За. Дарга биш учраас бодлого гаргахгүй байгаад байна. За. Тийм. Маш ойлгомжтой. Дээд зүгтэр дарганы бүртгэл алга, хүн алга. Дээд зүг бүр тэрийг тодорхой хэлж байгаа. Танаа намыг төлөөлөх намын дарга гэдэг хүн алга. Аа. Үнө. Тэгэхээр зөвшөөрөгдөөгүй хүмүүс бодлого хийх үү? Аа. Аа зөвшөөрөгдөөгүй хүмүүсийн гаргасан бодлогыг их хурлын гишүүд нь сонсох уу? Гэхдээ тэгэд хоёр талдаа хоёр сумгаа явуулаад хоёр сонгуул зэрэг яваад хоёр дарга сонгоод байгаа гэж бас ойлгохгүй байна л да. Яагаад дундаа нэг нэвлэрсэн нэг том хурл хийгээд тэндээсээ нэгдсэн байдлаар дарга сонгож болтгүй. Харин тэгэхээр монголчууд дотроо ийм айхтар хагарах тухай бас бодход бэрх байгааз. Монголчууд муудалцдаг аа, умглан хүмүүсээ. Архиудаг аа, хэрүүл хийдгээ. Тэгтээ ягаад ширээний ард суух чадвараа алдваа гэдгийг би дахиад хэлж шít. Дэлхий хоёр хуваагдаад байна. Бид энэ монголчуудынхаа эрх чөлөөт амьдралыг хамгаалж үлдэхгүй юу гэдэг сүлийнхээ тулаан руу одоо бараг шилжиж байгаа баха. 23 он тийм амар жил байхгүй. Хойдлын дайн зогсохгүй байна. Цүмийн дайн гарах аюул яг хажууд байна. Бэлэн байна. Одоо бид юун дээрээ нэгдэх вэ? Бид энэ эрх чөлөөгөө хамгаалаад ядарч зүдэрчээсэн ч хамаагүй ард нь гарья. Энэ одоо ядуурл чин хэдэн жил үргэлжлэх юм бэ? Энэ дээр бид нар яг хүмүүсийнхаа талд гараад чихэн онгоолгоо зогсох юм боломжийнхаа тухайд л ярина үхээс биш өнгөрсөн хугацаанд болсон үйл явдлуудыг би өөрөө дүгнэчээд намын дарга дэвшээд нь шүү дээ.
Энэ хоёр тал сонгоо болсныг би буруутгаад яриад ээж болохгүй юм байна. Хоёр тал намын дарга гэдэг одоо альпийг сайн дураараа хийж байгаа усудаа би зөрчилд орж болохгүй юм байна. Энэ намыг эвийн олоод нэгтгэх үүрэг хариуцлагыг л өөр дээрээ авъя. Өөрийнхөө үеийн залуучуудаа энийгээ ярилцъя. Мөн үүдээ. Бид хохирол амсч болно. Ямар ч хохирол амссан тэр хохирол нь Монголын арчлалаас үнтэй байж болохгүй. Нэгүр хэлвэл одоо гадагшаа ямар пропаганда явж байгааг гэхэлэр арчилсан намд намаа авч явах лидер байхгүй л гэдэг пропаганда хавтгаа явна. Энэ бол гадны явуулга. Энд манай суу тухантнууд өртцөн. Хин нэгний сайн талыг харахаа болцсон. Зөвхөн өөрийнхөө үр хүүхдийн сайныг л хардаг. Тэгэхээр өнөөдөр одоо Монголын арчлыг аврахын тулд энэ одоо парламентын засаглалыг бичүүлэх шаардлага байна гэдэг асуудлыг сүүлийн үед ярьж эхлээд байна. Тэгэхээр ялангуяа энэ үндсэн хуулийнхаа өөрчлөлтийг эргэж хараад одоо парламентын засаглалыг хоёр тахимтай болох уу, яах уу, ямар ч эсвэл гишүүдийнх нь тоог нэмэх үү, өнөөдрийн парламентын төлөвлөлт чадварыг яаж дээшлүүлэх үү гэдэг ийм асуудлаар бас ингээд олон нийтийн хилцүүлэг хийгээд эхэллээ. Энэ дээр ер нь та ер нь юу гэж харж байна? Ер нь үндсэн хууль бол монголчуудын эрх чөлөөний баталгаа шүү. Монголын тусгаар тогтнолын баталгаа. Олон ургалч үзлийн баталгаа. Тийм учраас үндсэн хуулиа бид нар хамгийн их хайрлаж дэдлэх хэрэгтэй. Яг өнөөдрийн систем өөрөө ерөнхийлөгч, ерөнхий сайдын захиргаа, их хурлын захиргаа гэдэг энэ институтуудын зодооноос болоод Монгол сүрээд байгаа юм шигэр ингээд 100% тэрнийг хамааруулж бодох бол өрөөсгөл шүү. За. Өрөөсгөл. Тогтцооны алдаа биш юм уу? Тийм. Тийм амархан алдаа гэж байхгүй. Ер нь бол хамгийн том алдаа бол ёс суртахуунгүй. Монголын нийгмийн хамгийн том алдаа, Монголын улс төрчдийн хамгийн том алдаа бол ёс суртахуун алга. Ёс суртахуун юу гэж юу вэ гэхэлэр хэлсэндээ байхыг. Үнэнчээр ажиллахыг, хүн хутгалахгүй байхыг, хүн муулахгүй байхыг, хүнд гай тарихгүй байхыг хэлж байгаа. Өнөөдрийн хямрал бол энэ одоо үндсэн хуулийн одоо алдаа гэдэг юм уу, тогтцооны алдаанаас болоогүй, ёс суртахууны алдаанаас болсон гэж таа. Энэ бол өнгөс дүгнэлт. Энэ өнгөс дүгнэлт бол ямар гай тарих вэ гэхэлэр Монголын арчлалыг няцлахал юм руу явна. Тэр нь би тэр би ерөнхийлөгчийн засаглалаас айж байгаа юм аалах. Монголчууд болгоомжлж байна. Яг тэгвэл ерөнхийлөгчийн засаглалыг харахаар Орсын пропагандаг л харж байгаа байхгүй. Энэ чинь нэг хүний дарангуул юм байна л гэж харж байгаа. Тэ. А ерөнхийлөгч их хурл засгийн газар хоорондоо хэлсэн ярьсандаа байх юм бол ёс суртахуунтай байх юм бол ямар ч асуудалгүй ажил явна. Ямар ч асуудал. А хүлхтаад араар нь тавиад хутглаад хулгай өөр хийгээд эхлэхээр л зодтолдог эхэлж байгаа. Энэ ингээд бүтэн зургаар нь харахаар энд хамгийн том гажууд л бол ард түмэн төр барих энэ үндсэн зарчим алдагдсан байна. Ард түмэн төлөөлөлөө сонгоо явуулдаг нөгөө хідэн тасраад алгуулчихдаг. Тэгэхээр энэ сонгуулийн тогтолцоонд байна уу гэсэн бас ийм хардлага байна. Тийм. Тэгэхээр мэдээж харин мөнгө төлөө тийм шүү дээ. Институт хоорондын энэ зөрчил айгүй их гайж ширээд байна үнэн. Гэхдээ мөн чанар нь ёсрт мөн чанараа олж харчаад дараа нь бид нэр эрэг шүргээ ярих хэрэгтэй байхгүй. Эрэг шүргийн нэгэн парламент мөн холимог систем байсан бол ингэтлээ ялцрахгүй. Үнэн шүү дээ. Улс төрийн намууд хариуцлагатай болно, хүний нөөцөө хариуцлагатай болно. Сэрэг хүчин хулгайчудад ярээ залхаа болно, ухаантай мэрэгдээ үрдэг болно. Яриаг өөрөөгөө сонсдог болно, ядаж багш нартайгаа уулздаг болно, ядаж эмчнэр лүгөө очиж санаа оноогийн сонсно. Энэ хүний нөөц дээр алдаа гаргаж байгаа үндсэн шалтгаан бол мажиртаар тогтолцоо. Мөн үү? Нам дээр бодлого гарах боломжгүй. Нам дээрээ бид ухаантай мэрэгдээ урих боломжгүй. Тойрог услсан гарч ирдэг. Услна гэдэг нь мөнгө тараас усл. Мөнгө тараа гэсэн үг тийм. 4 жил мөнгө тараад. Жишээлбэл бид нар цаашдаа яах вэ гэхэлээр сонгуулийн хуулинд тухайн тойрог дээр ямар нэгэн арга хэмжээ хийж дэлсүүл мөнгө төгрөг зарцуулж мөнгө тарааж найр наадам хийсэн хүмүүс тухайн тойрог дээр дэвшитгүүл болох хэрэгтэй. Ган төмөр сонгоо хайрхан дүүрэгт билег тарааж болно. А та сонгоо хайрхан дүүрэгтээ дэвшиж болохгүй. А өөр дүүрэгт бол болно гэсэн. Сквотерт болно. За. Нэгээр хэлбэл сонгогчоо авилгадаг л байх хэрэгтэй. Тэгэхээр холимог системийг одоо сонгохын тулд үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулах уу яах гэдэг бас маргаан биш шүү дээ. Ер нь бол зарчим 12 оны их хурл холимогоор гарсан шүү дээ. Тэр үед 12 оны
парламент үндсэн хууль зөрчсөн байна гэх юм бол 12-оос 16 оны бүх үйл явдал ингээд арчигдах нь шүү дээ. Арчигдах ёстой шүү дээ. Гэтэл бид нэр зөвшөөрөхгүй тухай үед хийцсэн учраас үндсэн хууль өөрөө айхтар холимог системийг зөвшөөрөхгүй гэсэн үг биш байхгүй. Аа. Зүгээр бид нэр хуулиа зөв ойлгоод холимог байж болох юм байна. Тэгэхээр сонгуулийн хуулиа л өөрчлөлтөд явуучих болно гэсэн. Сонгуулийн хуулиараа бид нэр холимог систем авах хэрэгтэй. Аа. Парламентын гишүүдийг нэмэх шаардлага байна уу гэдэг дээр та юу гэж харж байна? Тоон биш тэр мөн чанараа болж харьяамаар л байхгүй. Тий. Чихэн онгорхол байх хэрэгтэй. Парламентын гишүүд сонсох чадалтай байх хэрэгтэй. Үнэхээр ард түмэн чамайг сонгосон бол тэр ард түмнээ яг юу бодоод юу зориод байгааг сонсол доо. Сонсох чадвараа алдаад вакуумчичаад байгаа л аюул байгаа болохоор тоог нэмбэл энэ сонсох чадвар арай илүү нэмэгдэх болов гэж. Тэгэхээр өөрийнхөө яаж нэмвэл боломжтой гэж харж байна. Гүгүд яг надд одоо ингэ нэми тоогоо нэми гэдэг юм алга. Аа. Ямар ч байсан ард түмний хажууд байж парламент байж чадах уу? Ийм л асуулт байхгүй. Та тэгэхээр үндсэндээ хамгаалалт байхгүй гэж үү? Гүгүд болно л доо. Би яа нийлж штт. Болно. Гэтэ хэн хамгаалах вэ гэхээр үндсэн хуулийг ард түм хамгаалдаг байхгүй. Түмс энэ бол улс төрийн намын хамгаалалт биш. Энийг л ойл. Улс төрчд хамгаалдаг зүйл биш. Тэгэхээр ардны хэрэг хэрэгжүүлж аа тэгэд миний зүгээр яг шударгаар хэлэхэд санаа зовж байгаа зүйл бол ойр ойрхон ингээ гар хүрээд тахаар ийм ой санамжгүй байж болохгүй шүү дээ 15 6 бишээ 19 саяхан янзлчаал одоо ухаан суулгыг 2 жилийн дотор ухаан ордог юм гэж байдаг юм. Гэхдээ тийм биз дээ. Яа тийм тэгснэ 2 жилийн өмнө одоо 2 жилийн дараа ямар тэгснэ одоо хэрэггүй байна гэхэл. Одоо ямар ухаан орох юм? 2 жилийн дараа. Одоо парламент 2 дахинтай юу олон гишүүнтэй юу гэдэг. За тэгчээ дараа дахиад ухаан орох. Тэгчээ парламентаа сонгох. Ингээд ухаараа яваад эсээр байгаад яах вэ гэхэл. Үндсэн хууль гэж энэ их яг монголчуудын энэ дэлхийд бахархал болгож тавьдаг үндсэн нийгмийн гэрээгээ ураа хийчих вэ. Аа энийг энэ лүү их халдах юм бол ард түмэн ард түмэн энийг хамгаалах хэрэгтэй байтал одоо ингээ ойр ойрхон хүрэхээр би зүгээр аюулыг нь хилээд тахгүй. Аюул нь юу вэ гэхээр ард түмэн энэ үндсэн хуульд ачуул хөдлөхөө болчихгүй. Ардчилсан нийгэмд ачуул хөдлөхөө болчихгүй. Хууль дагах сонирхолгүй болох үү дээ. Тийм байхгүй. Тэгэхээр саяхан бас Монгол Улсын ерөнхийлөгч энэ хуулийн байгуулгуудыг дуудаад энэ парламентдах одоо ингээд асуудал холбогдсон гишүүдийн нэрийг одоо оруулж ир гэдэг ийм үргийг өгтөө. А ер нь парламент одоо юм чадахгүй байгаа учраас магадгүй хугацаанаас нь өмнө тарах асуудал ч ярьж болно шүү гэдэг ийм санааг бас хэлээд исэн. Тэгэхээр ер нь парламентыг хугацаанаас нь өмнө тараачихгүй ялангуяа энэ 2023 онд одоо ээлж тус сонгуулийг зарлчих вэ гэсэн ийм таамаглал бол байна. Та юу гэж харж байна? Харин тийм учраас бид нэр одоо яаран зохион байгуулалтанд ороод байгаа юм. 6 сар сонгуул. Тий, 6 сар сонгуул болж магадгүй юм байна. Аа. 6 сарын 24-нд тий. За. Тэр 6 сарын сонгуул руу бид нар яаралтай намын даргатай болоод бэлтгэл ажилдаа орж энэ ард түмэнд сонголт өгөхгүй бол намууд байхгүй болчиход байхгүй. Аа. Сонголт өгөх болчиход шүү дээ. Аа. Сонгуул ардын намыг сонгохгүй бол сонгохгүй. Аа. Тэгэхээр бид нар сонголт өгөх ёстой байхгүй. Энэ ардчилсан нийгмийн ид чи сонголтондөө байдаг байхгүй. Тэгэхээр 24 орны сонгуулийг наашлуулад энэ 6 сард сонгуул болох магадлалтай гэдэг мэдээллийг бол та нэлээд бодиттой гэж үзэж байгаа юм. Уу та нар л яриад байгаа үстэ ордны тамхины цэгийн хов бол ингэж л явуулдаг шүү дээ. Тийм шүү дээ. Та нар ч яг оо би ч тийм тамхины цэг дээр очиж үзээгүй л дээ. Тамхи татдгүй учраас. Аа зөв сайн байна. Гэхдээ ер нь бол тийм их сурвалжууд бол тийм л юм ярьж байгаа шүү дээ. Тийм магадлал байгаа гэж яриад байгаа. Тэгэхээр бид нар одоо яаралтай эмхэрье. Аа. Энэ ард түмний өмнө бид нар ийм их гай тарьж болохгүй ээ. Сонголт өгс өстой. Нэг хоёрдугаарт Монгол төрийг ганхахгүй байхын тулд хоёр баг нь заавал хэрэгтэй. Арчилсан намын оронд нэг нам амархан төрнөөл гэдэг нь худлаа. 30 жил явхад бойж чадахгүй улс төрийн хүчин гэдэг бол дахиад 30 жил явхад өөр нэг улс төрийн хүчин бойж гэнэ гэдэг бол бойжж бий болно гэдэг бол үлгэр. Тэгэхээр энэ үжил санаа нь эрхчлөө талдаа байдаг улс төрийн хүчнийг бид нэр хадгалж хамгаалж энэ өрх гэрийг нь бүтэн болгох нь л бидний хувьд бол хариуцлага. Тэр хариуцлага хүлээгээд ард түмэнтэйг очиж уулзаж сонголтын л өгөх ёстой. Та өнгөрсөн 6 жилийн хугацаанд хувийн бизнесээ амжилсан байх гэж хараад байна. Нэг хэсэг та таг чимээгүй болцсон шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанд ер нь яг юу амжилт вэ? Ихэнхдээ бол ном уншлаа, бичлэл хийлээ, ажиглалт хийлээ, үнэн дээ.
яг бид юу болоод байна аа. Энийн чинь учрыг олоод өөрийнхөө хэмжээнд энэ тентгийн хүний үг сонсохын оронд өөрийнхөө хэмжээнд бодтоод үнэлт өгөхөд өгөхөд бол бидэнд маш их хугацаа хэрэгтэй байна. Бид нар ер нь юм харахаа болцсон юм байна. Юм бодхооч болцсон. Урсгалаараа явдаг болчих. Хожил хардаг болчих. Хожилгүйгээр өөрийгөө чөлөөлөд зүгээр энэ Монголд яагаад энэ залуучууд ямар байна? Ардын нам юу хүсэж байна? Арчилсан нам яг юу болчих вэ гэдэг. Ингээд ерөнхийд үнэлт хийхэд бол энэ бол тийм 1 сар 2 сарын ажил биш байх шүү. Тэгэхээр хуцаа ордог юм байна. Тэр тухай дээр бол төвлөрсөн гэж ойлгож бол нэг. А хоёр дугаарт үнэхээр шинжлэх ухааны сайд байхдаа би нэг зүйлийг өөртөө амласан. Би ер нь амьд байх хугацаанд шинжлэх ухааны заавал нэг шин бүтээл гаргана гэд. Яа за. Тий. Инновац хийя гэд. Тэгээ энэ амлалтынхаа төлөө явж байгаа. Өөртөө амласан амлалт байхгүй. Тэгээ Монгол оронд бол эмийн ургамлыг тариалдаг ийм гэхдээ их хэмжээгээр тариалдаг ийм одоо стартап хийя гэд. Тэгээ залуучуудтай нийлээд энэ ажлыг бий бол барахгүй шүү дээ. 6 жил яваад одоо бид нар тарьсан хунчраа экспортлж байна. Хунчраа экспортлоод эхэлсэн. Оо за. Тэгээ бид нар бол одоо чихэр өвсөө экспортлж байна. Хаашаа гаргаж яах вэ? Солонгос руу ачлаа. Энэ нэг гаргаж оруулахад бас хэцүү байдаг юм байна. За. Ер нь стартап гэдэг бол 5 жил урагдаг ургамлыг тарьж гарахын тулд ер нь олон хоног хоосон хонохч гэдэг юм уу те. Ямар ч байсан тансаглах эрхгүй л болдго юм байна. Дахиад асуудал байна. Үр зээл байна. Бизнесээ босгохын тулд үр зээл тавьсан юм байна тийм үү? Оо тавилгүй. Өндөр хүүтэй авсан уу? Эсвэл нөгөө жидүүгийн 3% тамрагдаж чадсан уу? Ян зүрийн зээл байна. За. Ян зүрийн зээл байна. Тэгээд би бол нэг л оролцож чинь шүү дээ. Тэр чинь 6-7 хүн нийлжж хийдэг ажил байна шүү дээ. Хүмүүс ганцаараа ингэ явбал хөдөөж хөө гэдэг чинь босч ирдэг юм байна. Ашиг бах та. Тэгвэл ер нь бизнес хийх гэж байгаа залуучууд нэг юм мэдмээр юм байна. Худалдаа хийх бол баян байх. Хурдан баяжих. Тий, хурдан баян байх. Хөлөө олох суур юм байна. За. А тариа тарих, бүтээх, ургуулах, үйлдвэрлэх гэдэг бол урт хугацааны. Урт хугацааны нэгэн үйлээ үүснэ. Гэтэл миний нэг одоо зарчим бол зовсны эцэс жаргана гэдэг ийм зарчимтай юм байхгүй. Одоо жишээлбэл нэг одоо тийшэл бүтээгдэхүүн гэж одоо 1 доллар хэдэн долллараар зарж байна? 1 кг-ыг нь 10 хэдэн долллараар зарж байгаа. 1 кг-ыг. Тэгээ ер нь бол бидний мөрөөдж байгаа зүйл бол нэг га газраас нэг га газар тариалан эргэлхэд жилд одоо нэг 10 сая төгрөгийн бенефит гэх юм уу? 4 сая төгрөгийн. Одоо зүгээр тариа тарихад 4 сая, ногоо тарихад 10 сая ч юм уу юм. Тодорхой ойлголттой байхгүй. Нэг гаагаас их өгөөж. Тэгэхээр нэг гаагийн өгөөжийг л бид нар 40 сая төгрөгөөр зорьлогтой. Аа за за. Тий. Тэгээд яг услагатай одоо эко хэм ийм одоо системийг одоо өвсөрч байгаа. Цааш нь маш олон эмийн ургамал байна. Маш сонирхолтой юм байна. Тэгэхээр хунчирч одоо хавдрын эсрэг одоо маш сайн үйлчлэгээтэй ургамал гэж яригддаг. Тэгэд Монголч одоо энэ хавдрын өвчлөөрөө дэлхийд тэргүүлээлээд. Тэгэхээр та энэ хунчирхаа энэ эмийн бизнесийг ер нь одоо Монгол руугаа илүү нийлүүлэх боломж байхгүй юу? Бага нийлүүлж байгаа. Эмчилгээнд одоо нэвтрүүлэх боломж байгаа юу? Бага зардал орно. Зардал орно гэдэг маань. Ийм байхгүй юу? Хунчир гэдэг ургамал бол одоо манай энэ том эрдэмтдийн хэлж байгаагаар бол ерөөсө бурхны одоо энэ дэлхий дээр өгсөн ургамал байгаамаа гэж. За, бурхны ургамал гэж үү? Хэлдэг. Яагаад гэвэл аюу их ижидтэй. Хамгийн том ижид бол нөгөө нас залуу цус шингэн гэхчээр цус шингэлдэг байхгүй юу? За. Холестерол устдаг. Цусыг сайхан шингэлж өгдөг. Өөрөөр хэлбэл залуу насыг л хүнд одоо байнгын өгж ийнэ гэсэн үг байхгүй юу? А хоёрдугаарт бол их амралт өгдөг. Одоо амралт өгдөг. Гуравт нь бол тэр дархлаа. Хөгшөрч байгаа дархлааны эсийг тижээх тижээлийн бодис нь энэ юм а гэд Нобелийн шагналыг авсан бодис байдгийг. За. Тэр бодис нь бол энэ Астрагалус дотор байж идэх байхгүй. За тэр бодисыг ялгаж аваад гаргаж авсан эм нь бол нэг ширхэг нь одоо 1000 евроч гэдэг юм уу 600 евро гэдэг. Европ зардгий. А тэгэхээр тэр бодисыг ялгаж авахд өндөр технологи орно л гэдэг би хэлж байгаа. Тэгэхээр танах хүмүүс яг холестерол бууруулахад бол хандалтсан одоо хунчрын хандыг өөр нэг юмтай холдгийн. Одоо перцийг ингээд ялгаад перцний тодорхой бодисыг нь авчдаг байхгүй. За. Тэгээ энэ дэр бол Өвөр Монголд
одоо нээлт хийгээд патентаа авцсан, өвөр Монголд гарцсан ийм ийм там байдгийг. Тэгээ энийг бол түгээмэл хэрэгэлдэг юм. Аа. Тэгэхэд энэ шиг энийг бол бид нар хийгээд явчих чадна. Энэ бол зардал багтаа. Тэгэхээр тэр хавдрын эсийг устгаад байгаа тэр нэг ширхэг нь 1000 евроогоор зарагддаг тэр одоо бодисыг тэр хунчраас ялгаж авах технологиг танаа одоо энэ бизнес хийх гээд байна гэж ойлголоо зүг. Гэхдээ эсийг устгадаг юм буруу ярьж болохгүй. Хавдрын эсийг устгадаг биш. Аха. Дархлааны системийг дэм дархлааны эсийг нь одоо хөгжүүлдэг гэх юм уу? Хамгаалдаг. Тэгэд тэр бодис бол яг дархлааны эсийг очоод тижээх юм байна гэдэг ийм л зүйл баггүй. Тэгээд дархлаа суухаар залуучаар хавдрын эс томорч чадахгүй хавдрын эстэй тулдах ажиллаа бол хүний эргэтэн систем бол сайн хийх юм байна. Ийм л юм байна. Та тэгээд одоо энэ хийж байгаа юм ээ хамгийн дөрөвд гэр бүлдээ хэрэгжилж туршиж байгаа байх л гэж хараад байна. Хэр зэрэг үр дүн мэдгэж чинь. Би өөрөө хунчраа хэрэгэлдэг даралт буучин. За. Даралт одоо даралтны өвчнд бол нэрвэгдэхгүй. Хунчртаа тэр хунчрын ямар нэгэн бодисыг ялгаж авах хэд хэдэн технологи байдаг байхгүй. Тосны аргаар, усан аргаар. Одоо өндөр градус те. Эсвэл бол спиртийн ханд гэдэг ингээд төрөл зүйлтэй. Спиртээр хандлагддаг нь болохоор зэрэг яг тийм чалханд их сайн. Чадалтай болно гэсэн үг. Зөвхөн чалхыг сайжруулдаг. Тийм учраас энэ хунчиртаа домч бор энэ төр гэдэг ийм дарснууд гараад шүү дээ. Хатуу дарс тий. А тэрийг бид нар ингээд өдөрт нэг 30 грамыг орой унтахтаа уугаад ах юм бол зүрх судасны өвчнөг бол ерөнхийдөө анагаа. Та чи бүр арх хатах гэдэг нэг үү? Домч бор гэдэг. Тий. За. Оо энийг манай танаа хийж байгаа бүтээгдэхүүн юм уу? Өөр. Оо энэ манай арх үйлдвэрлэх чадалтай ус бол хийн шүү дээ. Бид нар бол тэгээд юм болгоно лөө орох тийм чадал шансаа байхгүй шүү дээ. Ямар ч үсэн энэ усуд уламжлалтын юм. Арх хийдэг ундаа байдаг юм байна. Энийг имийн одоо эмчилгээний зарчмаар хэрэглэдэг юм байна. Түүнээс тэрийг одоо 1 литрээр нь уугаад болохгүй. 500 грамаар ууж болохгүй. Яг ингээд химжээ дамжаатай. Аа. Ингээ хэрэглэхэд ба штэ зүрх одоо дилсдэг, барьдаг. Судасны нарийнсэл, хатуурал гэдэг юмнаас бол салчдаг юм байна. Тэр бол баталгаатай. Аа нөгөө усан хандаар явхад бол үндсэн нь одоо дархлааг нэг дэмжиж өгдөг. Таны томоо авдаггүй. Тэрийг бол манайхан баян хэрэглэдэг. Ер нь миний хувьд бол одоо сүүлийн 6 жилийн хугацаанд 2 удаа ханиад авлаа. За. Оо за за. Бүр 6 жилд 2 хон ханиад авсан гэдэг. 2 удаа ханиад авлаа. Бид нар чинь жилдээ бараг 10 тусаад байгаа биш үү? Би ч адилхан та нар дунд амьдарч байгаа шүү дээ. Тэгээд хань тамиг татдаг. Гэхдээ би 2 удаа ханиад авч байгаа байхгүй. За. Тэгэхэд энэ ковид гайгүй хөнгөд туссан гэсэн үү? Ковид нэг удаа туссан. Гэхдээ ковид ерөөсөө хүндрээг байхгүй. Оо за. Яг унцраг хэрглээд ажгаар нэмтэн хэрглэсэн л дээ. Мэдээж яг шинжилгээний зориултынхаа юм хэрглэлээ шүү дээ. А яг ковидын тийм хүнд гэдэг ангил бол над дээр бол байгаа. Гэхдээ мэдээ загсчны морь усгүй гэж байна. Яг бүрэн дүүрэн хэрглээд байгаа юу гэвэл бас худлаа. Тий. Хүүхдэд яаж зөгт юм уу? А хүүхдэд унцэр хамаагүй болооч болохгүй. А за. Яг тэгвэл даралт буулгадаг учраас хүүхд чинь болвол ер нь цус шингэхэн дархлааны систем сайтай байгаа шүү дээ. Тийм хүүхдэд хамгийн хэрэгтэй юм бол агаар цэвэр ус ойн шүү дээ. Унтах нойр гурав тий. Тэгэхээр бид нар бол хүүхдэд айл болохоор агаарт гаргаад усыг нь бүлээн усыг нь сайн уулгаад ингээл байж идэв шүү дээ. Одоо хам бүл хэдүүлээ үлээ. Бид нар одоо эхнэр битэр одоо гурлаа амьдэрч шүү дээ. Бага охинтойгоо. Үгүй за. Тий. Гурал та ч хэдэн хүүхдтэй лээ? Дөрөв. Дөрөв хүүхдтэй. Тий, хоёр. Гурван тустай гарсан гэсэн үг үү? Тий. Үу тийм том болцсон юм уу? Тий штэ. Оо за за тэгвэл одоо өвөө болох гэж байгаа юм байна да. Болцсон штэ. Заавал чи тэрийг хэлэж яа. Өвөө болцсон юм уу? За баяр хүргэе. Тий. За. Өвөө болцсон. За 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 одоо тэгвэл гоё л штэ. Өвөө болсон чи ямар байна? Гоё байна. Онцгой мэдрэмж байна. Аа. Тэгэм би чинь ковидын яг эхний үе энжиг алдсан баггүй. Тэгээд манай охин саяхан одоо мамт болсон. Би хувьдаа бол миний ээж ирсэн гэж ингэж итгэчээд итгдэг. Оо за. Тэгээд хүний ертөнц гэдэг чинь тайлэгдэжгүй онцох шиг юм ба шүү дээ. Тэг. Ээж тань өнгөрөөд жилийн дараа та одоо зээтэй болж байгаа юм ба шүү дээ, тий? Аха. Тэгэхээр та бол нэлээд шүтлэгтэй юм байна тийм үү? Тий. Яаж мэдрэгдэж байна? Одоо жишээлбэл ямар нэгэн тийм шинж тэмдэг байх юм уу яа? Байна. Одоо тэгээ хамаагүй ярил намайг галзуу солиод байгаа юм уу? За за за.
бас шүтдгөө усуудад бас тий. Манайхан ч ингэ дөөнтгч штэ тэр тийм ярьлаа гэж сэтгэл бод санаж байгаа мэдэрсэн юм а ярьж болдгоо тий. Гэхдээ миний тэр одоо итгэл үншил бол байгаа. Тий. Ер нь бол их хурдан ирчлээ л гэж би хувьдаа харж байгаа. Ер нь ээж аавынхаа ачиг хариулсан гэж боддгоо та. А тэр хариулж чадахгүй шүү дээ. Ачиг бол хариулж чадахгүй шүү дээ. Бид нарт тийм одоо юу гэдэг нь суурин амьдралтай хүмүүс биш учраас яг аав ээжийнхээ ачиг хариулах чадлаа чадж яах гэдэг итгэл хүмүүжлээ алгалдаа. Тэгэхээр та бол төрд бас олон удаа сонгогдоод сайдаар ажиллаж ирсэн гэдэг бас ээжигээ байхад бас ямар ч гэсэн тодорхой хэмжээнд баярлуулж чадсан байх л гэж харлаа. Тий, ээж бол айгүй бахархдаг байсан шүү дээ. Манай аав бол их шүүмжлэлтэй амьддаг. За. Миний аав одоо ч амьд бий л дээ. Амьд сэрэм бий л дээ. Тэгээ тийм одоо энэ улс төрийн ялангуяа нарчсан намын задрал талцалд бол айгүй тийм гомдолтой. Та нар яасан арчааг болсууд вэ гэдэг. Оо за. Манай ээж бол их тийм сайхан хүлээж авдаг. Зүв байна. Сайн явж гин. Дахиад цаашаа яв. Дахиад зүтг. Ард нь гар. Нэр төртөө явах хэрэгтэй гэх тийм жоохон тийм юу гэх юм бэ? Амбицлаг баг. Аавд бол тийм амбиц байхгүй. Зүгээр шаардлага. Шудрагваа. Тэр аавынхаа санаа байж чадахгүй бол ус төрөөс холд. Өө заац. Тий. Тэгэхээр одоо аавынхаа санаанд хүрч одоо байхын тулд та бас улс төрлөө дахиад эргэж ирлээ гэж харлаа л та. Гүүгүү би Монголын ардчлалыг авч үлдэхин төлөө л явж байгаа. Түүнээс бол нэг тийм аав авдаа одоо таалагдах нас өнгөрцөн шүү дээ. Тийм. Би бол яг л өөрийнхөө өмнөх даалгавраа л хийж байгаа. Би энд унжч болом босч болом. Надад бол огт хамаахгүй. Яг хувь хүний хувьд бол би өөртөө байгаа бүгдийн зориулна. Сүр хүчний бол яг ард түмнийхээ талд ард түмнийг одоо хямрааж байгаа, доройтуулж байгаа, улс орныг доройтуулж байгаа, бүснүүлж байгаа зүйлийг зогсоохот бүх бодлогоо гаргаад бодлогоор бид засгийн газартаа ярилцсан, бодлогоороо бид их хурл дээр асуудлаа тавина. А тийм бодлогыг гарахын тулд ард түмнэр очно. Энэ ард түмлүү маш хурдан очдог систем манай нам дээр бүтээн. Чөлөө төрсөлтөөний бий болгоно, бүгд уралдаад оч, бүгд уралдаад хариугаа аваад ир, авчирсан юм а энэ боож баглагдаг судалгааны институтаа хурдан хий, бодлогын гаргасан бодлогын бичиг баримтаа хуулийн төвшөнд гарга, хилцүүлэг хийх арга хэлбэрээ өөрчил, мэтгэлцээний систем рүү шилж, ингээд ардын намтаа тулъя л та. Тэгвэл зүгээр ховж ивээр, булгаа зэлгийн тухай, эсвэл зүгээр шүүмжлэхээр ард түмэн манад санал өгнө гэж хин хэлээд байна. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Танаа нам одоо ингээд хүл дээрээ босоод нэг даргатай болоод нэгцэн бодлоготой болж чадах юм бол Монголын ардчлалыг аврах ийм нөхцөл байдал үүснэ гэсэн юм хүлээлт үсэт байна. Энэ хүлээлтэд хүрч ажиллахыг танд хүсэе. Ингээд таны цаашдын ажил амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ярилцлагаар улсын хурлын гишүүн асан ган томроо оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та бүхэнд баярлалаа.